a lot of soul. Тэнийг хэр мэдхвэ? Үгүй нэг л танилцаарай. Та нарсан бүүмэд нэг хүнтэй их адилхан харагдаад байна. Ямар хүнтэй? Баярн хөрх алаг нүдтэй. Гэт хэлэхэр санах бах яг хэний хүүхэд гэдэг нь хэний хүүхдүү, хэний дүү одоо монголчууд ч нэг мах цусны тасархаа гэдэг. Арай манай хамаатан юм биш үсттэй ч гэж бодогдоод явчлаа. Холын хамаатан юм болов? За тэнүүкээ бол яхи харахгүй иш тулмаагүй ач хүү. Одоо нөгөө сэлэм газ толгой бүнтгсэн гэж яриад байгаа шүү манайхаа Тэнүүкагийн аавыг бол тийм нөгөө гаяч үжигчин дуучин ган хоёг ахын маань одоо хөө тийм сайн эрдэнэ дэсэн шүү дээ тийм үү оо тэгээд төгөө тэгээд хамаатан юм болов уу гэж та бас бодоод ирсэн юм төд би одоо хоёрыг ойртуулж холыг олзсон хүн болж таарлаа ах нь болохоор оном байна цус ойрхон байгаа гэсэн тийм сайн эрдэнэ хамтлагта цус ойрхон ихээр аав нь би сайн мэднэ л дээ ган хоёг ахыг бол үнэхээр мэдхийн дээр мэднэ а дуулаач талаас нь ч тэр хой хүн талаас нь ч тэр жүжигчин талаас нь ч тэр тэгээд энэ үр садна үрсүүд нь ингэж балчир үрсүүд нь ингэж урлагт ингэж өртөлж явж байгааг хараад үнэхээр баярлж байна чи түүч хэлэл явж гэнэ гэсэн үг шүү дээ те тэгээд дууч нь манай тэнүүк тэнүүсээ 2 сарын 14-нд бас өөрөө хоёр дахь тоглолттой байсан байгаа за ингэ тэнүү өөргө танилцуулъя за намайг тэнүүн гэдэг тэгээд цай үүдэг шилжих шиг боллоо манай гав тэгээд ах маань бас миний дуунуудыг ер нь зохиож игдэг тийм тэгээд яг энэ танд би анхныхаа нөгөө нэг цомгийнхаа дээжэс ингэдэв аваад ирсэн. Энд дуусуугаа тийм энэ өнгөрсөн жил би гаргаж ирсэн. Анхныхаа дуунуудыг ингэж хийгээд нэг цомгийнхаа дээжэс танд. Тэгээ энэ бол зарагдаад дуусчихсан цөөхөн шиг ирээд. Ох ямар хөдөг юм бэ? Зарагдаад дуусчихсан гэж байна. Син чи бид нар сэтгэ цомог гаргаагүй одоо 2006 оноос хойш цомог гаргаагүй болсон. Э ямар стилээр дуулд юм бэ тэнүү? Ер нь бол топ. Поп. Тийм поп талтай. Гэтэ яг миний үндсэн мэрэгжил болохоор нөгөө нэг оперын дуулаачаар төгссөн. Гэтэ эстрадад 2 жил, оперт 3 жил гээд хоёуланд нь сурч ирсэн. Тэгэхээр тэнүүк ер нь ариун агчтай уулзахаараа юу асууя гэж бодож исэн байж. Тэг яг би ариун агчаас юу асуумаар юм хэр та өөрөө яг ямар дуу сонсч дуртай байдаг вэ? Тий, сонсох дуртай бай, сонсдог вэ гэдэг юм. Тийм үү? Тэг яг одоо ч юм уу? Тий, одоо цагт. Монгол дундал дуртай болчихно. Нисвасын амгаатай хамгийн анх удаага Daft Punk стилэр дуу хийж бүтээж үзэх гэж байна. Яг ийм чиглэлээр дуулж үзэх гэж байна. Гэх мэдчлэн ер нь би нэг өөрийгөө жоохон ян зүрийн байдлаар сорих дуртай. Тэгээд өөрийнхөө дуунтал одоо илүү дурлцсан байна да. Залуучуудын дуу нэг сүлүүд нэг сайн мэдэхгүй байна. Тэгэхээр бас жоохон хүмүүс хоцрогдсон байна гэж хэлж магадгүй. Гэхдээ би ороо сонсохдоо шууд энэ сайхан дуу байна. Энэ бол болж байна ч гэдэм юм уу. Шууд хүлээж авдаг л да. Тэгээд Тэнүүкагийнхаа дуг сонсож байгаад эндээс мэдээж хэрэг сонсох дуу нуу зөндөө гарч ирэх байх. Тэгээ сонсоод эргэж толбогдё. Өөрийнхөө дуу дуртай байна одоогоор. Тэ. Та Тэнүүкээс асуух юм байна уу? Тэнүүкээс асуух юм. Би зүгээр Тэнүүкээ зүгээр зөвлөе л гэж бодсон. Дууг юм сайн сонсоогүй болохоор мэдэхгүй байна. Яг ямар яаж дуулд юм мэдээж хэрэг аав нэг сайн дуучин хүн. Тийм ээ Монгол ховор тенорт ордог тий нарийн тенор гэж авдаг л да манай аав ил илүү мэдх юм байна тий аав нэг мундаг дуучин шүү дээ онгонго мэдэн тийм ээ манай ертөнц сумгийн гарсан би ертөнц сумгийн нээлтэн дээр очиж исэн зөвөр би уран бүтээлчдэд би хилтгэлтэй яг одоо манай энэ нийгэм маш их олон дуучид гарч ирж байна тий тэнүүк их олон дуучид гарч ирж байна залуучуудад дуучин болгоцсан их нээлттэй болцсон байна өөрийгөө сурталчлах ямар нэгэн аргаар сурталчлах пиар хийх тийм ээ тэгэл ямар нэг компани ивэлдор гарч ирэх гэдэг юм бүх юм их сайхан нээлттэй болсон байна. А би зөвөр юу гэж хардг вэхээр тэнд хин тэсэж үлдэхгүй гэдэг нь их чухал байх гэж боддог л да. Өнөөдөр тэсэж үлддэг уран бүтээлч ховор байдаг. Тэгэхээр энэ цаг хугацаанд ч гэсэн өөрөө хөгжлөд байгаа глобалчлал даяаршил гэл ингээл бүх юм адилхан болоод дэлхийн нийт ингээл урлаг ингээл хүн төрөлхтний ингээл урлаг бүх юмуд нь ижилсэл адилхан хувц өмсдөг болоод адилхан брэнд өмсдөг болоод адилхан хоол McDonald's иддэг болоод ингээл адилхан болоо л штэ тий. Тэгэхээр би энд юугаараа ялгарч үлдэх тавайг бол яг нэг Монгол гэдэг юм аа бид нар нэг зургаахан үсгтэй Монгол гэдэг энэ урлагийг орчин цагийн дэлхийн хүн төрөлхтний орчин цагийн урлагтай Монголоо яаж авч үлдэхүү гэдэг нэг юм имийг л бид нар бодох хэрэгтэй юм болоо гэж бодоод байгаа. Тэгэхээр хитрхийх бид нар гадны дуунуудын тэр айхтар нуглаа тийм ээ Монгол хүн тэр нуглаа бол төрмлөөр орж ирдэггүй шүү дээ тий төрдөггүй шүү дээ. Тэрийг бид нар сүлд хожил сурдаг тийм ээ. Тэр хит их нуглаа хөөцөлдөг хит их
стил хөөцөлдөх, хэд их хэлбэр хөөцөлдөх гэдэг юм аа яг Монголын дуучтад бол бас ямар ахвал тийм ээ. Тэгэхээр бид нар Солонгосоос ялгархгүй, Японы дуучтаас ялгархгүй болчвол яг л тэдэртэй адилхан дуучт болчихно шүү дээ. Тэгэхээр дэлхийн хүн төрөлхтний тэр соёлын урлаг урга нэвтэрч орохын тулд тэр Монгол гэдэг юм араа л бид нар ялгарх хэрэгтэй мэдээж хэрэг Монгол аялах уу. Аа тэгэхэд нэг Монгол тэр үг Монгол үгийн онцлог тийм ээ. А нөгөөтэйгүр за мэдээж яг гаднах стил имиж хамт цогцтой цогцоороо байх хэвээр тэр нь яаж бусад үндэснээс ялгаатай байх хэвээр юм тийм ээ. Тэгэхээр тэр Монгол хүн бусад үндэснээс яаж ялгаатай байх хэвээр тэр тусмаа урлагаараа гэдэг имийг л бид нэх бодох хэвээр юм болов уу гэж би сүүлээ тэгж хардаг болчоод байгаа шүү дээ. Тэгтээ надтай санал нийлэх хүн хэр байгаа юм бөөмөд би өөрөө тэгж бодож байгаа. Тэгээ одоо дэлхийр л алах хэрэгтэй. Залуу хүний хувьд ингээл залуу уран бүтээлчдийг харахаар их их архинд ордог тийм ээ. Тэгэл гэр бүлээсээ их салдаг. Тэгэл олон айлын охтуудыг гомдоодог ч гэдэг юм уу тийм ээ. Урлагийн ялангуяа манай монгол шиг юм жижигхэн цөөхөн ам бүлтэй газар бол их тийм ил задгаа байгаад бол хэрэггүй шүү. Тэгж болохгүй шүү. Гэж аднаас нь. Тэрийг анхаараараа заая. Би тэгэл их гоё зөв сайхан гоё дуучин байгаасаа л гэж би хүсэж байна. За, Тэнүка сансан. За, баярлалаа. Сайн бидүүдээ. Тэгээ амжилт хүсье. Дуугийн хасчаад эргэд холбогдъё. Ямар ч хэлсэн нэг танилт үүтэй боллоо. Тэгээ чөлөөтэй зөвлөгөө авах бол чөлөөтэй хамгийн харамсалтай залуучууд чөлөө зөвлөгөө авдаггүй асуучлал авалдаггүй бид нар бол нэг унжаал тэгээл нэг ах гаргаад ч юм уу тийм мафи бол биш шүү дээ рагуугийн хэлдгээр бол мафи тоглолч нар биш шүү дээ яг байхгүй шүү дээ мафи гэдэг үг Монголд хэзээ ч тохирохгүй энэ одоо хоёр үеийг төлөөсөн үнээс нэр хойлоо гаснаа асууж байна уу тийм байх чөлөөтэй дураараа л байгаа байх тээ өөрөө чөлөөтэй уран бүтээлээ сэтгэж хийж хэзээ ч тийм юм байгаагүй байхчгүй гэж би хэлээ надаас бас сайхан нэг сэтгүүлч бас асуусан л да яг тийм тэр рагуугийн яриад байгаа Син гэтэл нэг дараад байгаа үеийг төлөссөн хүн энэ сууж байна. Дарагдаад байгаа үеийг төлөссөн хүн энэ сууж байна. Дардаг дарагдаг хоёр бие тэгээ өнөөдөр л уулзч байдаг. Бол харин цэцэргээр амар их дэмждэг юм шиг санагдчих. Тийм шүү дээ. Одоо жишээл харангийн л хавгаах ч гэдэг юм уу те баач гаах ч гэдэг юм уу баян ингээл яриалч юм уу те за дүү яаж ингэ чинь гэдэг юм. Тэгэл айгүй их дэмждэг юм уу. Тэгээд өнөөдөр ариунагчтай бас уулзсан юм ашиг баяртай. Яг тэр яг энэ урлагийн томчуудаас одоо яг нүүр тулж уулзж танилцж байгаагүй юм та уулзсан гэсэн танд бас баярлалаа. За баярлалаа ариунагч. Маш их баярлалаа.